Өнөөдрийн салбарын ажил одоо хүнд суртал авилга албан тушаалын асуудал эдийн засгийн өгөөжөд сөрөг нөлөө үзүүлж байгаа талаар олон жишээ байдаг. За улс орны эдийн засгийн гол судас болсон энэ салбараас иргэд хариуцлага нэгсээр байгаа. Тэгвэл зам тээврийн яам энэ оныг бүрэн цахимжсан төрийн бүтээн хэмжээ нэмэгдүүлэгч болгон зарсан байна. Энэ хүрээнд автоцам болоод төмөр зам мөн агаарын замд шинжилэл хийж бүтээн хэмжээг нэмэгдүүлэхээр зорьсон байна. Хамгийн энгийн жишээ дурдхад олон хүний амнаас эд хөрөнгийг салхинд хийсгсэн дархан чиглэлийн авто замын бүтээн байгуулалтын ажил. Үүнээс шалтгаалж цаг минутаар хэмжигдэх амьдралын алдагдсан боломжийг эргүүлэн төлөх боломжгүй. Ил асуудал энэ салбарын ажлын бүтээмж ямар байсныг тод харуулна. Тэгвэл энэ онд Улаанбаатар дархан чиглэлийн авто замыг байнгын ашиглалтад оруулж дуусгах нь мөн улсын хэмжээнд нийт 546 км хатуу хүчилтэй зам 229 м төмөр бетон гүрийн бүтээн байгуулалтыг хийнэ. Ингэснээр шинээр ашиглалтанд орох хатуу хүчилтэй замын урт өнгөрсөн оноос 13 хувиар нэмэгдэх юм а. Ковид сар тахал алга боллоо. Монгол улсын эдийн засгийн чиглэлүүдэд нэгдлээ. Урд хил нэгдсэн. Гэх мэтчлэнтэй холбоотой үндсэндээ Монгол улсын одоо бүх одоо агарын болон газрын хилүүд, бомбтууд, үйл ажиллагаа, тээврийн харилцаа, агарын тээвэр, төмөр замын тээвэр, авто тээвэр, зорчих тээвэр бүгд нэгдэж байгаа. Мөндөө холбоотойгоор одоо эдийн засгийн хөгжлийн судсан болсон. Энэ одоо тээврийн салбарт маань, зам тээврийн салбарт маань бас томоохон одоо ажлын одоо ачаал нэмэгдсэн, үүний дагаад хариуцлага нэмэгдсэн жил болно гэж тооцож байгаа. Зам тээврийн салбараас төмөр зам улсын эдийн засагт өндөр өгөөж үзүүлдэг. Тэгвэл 2023 онд төмөр замаар 35 сая тонноос доошгүй ачаа 2.4 сая зорчигч тээвэрлэж одоо байгаа тээвэрлэлтийг 26.8 хувиар нэмэгдүүлнэ. Мөн Зүүн Баян өртөөг өргөтгөж Богдхан төмөр зам төслийн гүйцэтгэлийг 30% хөргөн, Шивээ Хөрөн Сэхэ Боомтын эхлэл холбоотын төмөр замын төсөл Чаавалсан Хөөт Бичигт чиглэлийн 426.7 км төмөр замын төслийг эхлүүлэхээр төлөвлөж байна.